Оройн төргийн үзэгчтэй хариуцлагатай нийгмийн төлөө нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэж байна. За бид энэ удаад Монгол улсын эдийн засгийн нөхцөл байдал, эх оны төсөвтэй холбоотой асуудлаар улсын их хурлын гишүүн Батөмөртэй ярилцах гэж байна. Танд энэ оройн төргий. Оройн төргий. Энэ жилийн хувьд бол энэ жолооны хувьд бол тулгуур асуудлууд маш их олон байна. Барьж байгаа нам ямар таллаар байна? Тэр таллаар сонгуулийн хувьд өөрчлөлт оруулж байгаа шүү За улсын хурлын намрын чуулган эхлээд 2 дахь 7 хоног руу орж байна. За энэ намрын чуулган бол энэ парламентын хувьд хариуцлагатай, за маш одоо гол анхаарлаа хандуулах юм ажил хэрэгч байх юм чуулган л да. Тэгээ намрын чуулганаар гол хуулийн төсөлдөөс хилэлцэгдэнэ. Та ямар гол хуулийн төсөл дээр анхаарлаа хандуулж байна? За намрын чуулганаар хилэлцэх энэ үед за парламентын гишүүний хувьд юун дээр бас анхаарах шаардлага байна гэж харж байна. Энэ жилийн хувьд бол энэ чуулганы хувьд бол тулгуур асуудлууд маш их олон байна. Тухайлбал одоо энэ үндсэн хуулинд орох өөрчлөлтийн асуудлыг бид нэр авч үзэх юм шаардлагатай. За Лүндээжинсэн гишүүнээр ахлуулсан тийм ажлын хэсэг хурал одоо ажиллаад тодорхой хэмжээний санал боловсруулсан байгаа. За сая улсын хурлын чуулганы нээлтэн дээр Монгол улсын ерөнхийлөгчийн зүгээс энэ ардчил зах зээлийн нийгэмд шилжсэн 28 жилийн хугацаанд хөгжлийн одоо өөрөөр хэлбэл төрийн тогтолцооныхаа энэ буруу тогтолцооноос үүдээд хөгжил маань мохорцсон гэдэг ийм санааг бол одоо хэлсэн. За энэ одоо санаатаа бол бид санал нэг байгаа. Хөрөнгийн тийм ялгарл их хэмжээгээр бий болсон. Монгол улсын одоо нийт өмчийн 90 орчим хувь нь одоо хүн амын 7-8% оногддог ийм хэмжээнд хүрсэн. 3 хүн дутмын 2 нь бол ямар нэгэн байдлаар амьд байгаа орчиндөө тийм сэтгэл ханамжгүй. За нийт одоо малын тоо 84 сая хүрсэн. За энэ буцаад байгаль орчиндөө сөрөг нөлөөлсөн. Улаанбаатар хотын одоо нийт амьдарч байгаа хүмүүсийн 42% нь одоо суудлын машинтай, автомашинтай болсон сайн. Гэхдээ нөгөө талдаа бол юугаар замын ачаал идэрсэн. Агаарын бохирдол одоо ийм хэмжээнд хөрсний усны гэдэг. Тэгэхээр энэ 28 жилийн хугацаанд бидний олсон ололт амжилт бас их байгаа боловч тэр хэмжээгээр алдаа дутагдлууд бол маш их байсан. Тийм учраас одоо бид нар бол юу гэхээр үндсэн хуулинд өөрчлөлт хийх замаар төрийн тогтолцоогоо зөв болгох, сонгодог одоо парламентын засаглалтаа 2 тангимтай болгох, засгийн газрын эрх мэдлийг өргөдөх, ерөнхийлөгчийн засаглалтаа болгох гэдэг олон хэлбэрүүд байгаа. Энэ болгоныг одоо бид нар авч үзэж ард иргэдтэйгээ хамтарч тэдний саналыг одоо авсны үндсэн дээр төрийн тогтолцоогоо өөрчлөх ийм шаардлага нэгдүгээр тулгарч байгаа. Үндсэн хуульд өөрчлөлт оруулах хэсэг асуудал дээр бол за заашгүй шаардлага бол байгаад байна. Гэхдээ өөрчлөлт оруулахдаа за өмнөх оруулсан 7 өөрчлөлт шиг дордуулчих үү дээ. За одоо өөрчлөлт оруулахдаа бас анхаарах асуудлууд байна гэдэг дээр бол ер нь зөвлөд байна шүү дээ. Тэгэхээр одоо хамгийн гол нь бол ард нийтийн бүхэл бүтэн санал асуулга зохион байгуулах ёстой. За гүйцэтгэх эрх мэдлийг гүйцэтгэх засаглалын эрх мэдлийг нэмэгдүүлэх ёстой гэдэг ийм байр суурь бол олон хол дэмжсэн байлээ. Тэгэхээр яг одоо дордуулчихгүй шүү бид бас ямар өөрчлөлтийг хийвэл яг оновчтой байна. Дордуулсан 7 заалт гэхэд ерөнхийд 90-ад оны төгсгөл рүү хийсэн тийм нэг хальтвалт хийсэн зөвхөн бага хугацаанд 2 нам одоо ярьж байгаа хийсэн тийм өөрчлөлт байдаг. Үнэхээр дордуулсан. За энэ одоо бол бид чинь 21-р зуунд амьдарч байна. Өнөөдөр чи 90 он биш. 90-ад оны сүүлч биш 2018, 19 он болох чинь шүү дээ. Тийм учраас хуулийн хүрээнд бүх юмыг зохион байгуулах хэрэгтэй. Хуулийн хүрээнд зохион байгуулж ард иргэдээс саналыг аваад за улс төрчид, эдийн засагчид, за Монголын төрийн зөвтгөлтнүүд, Монголын одоо ирээдүйн талаас санаа зовж байгаа бүх хүмүүс нэгдээд энийг зөв хийж чадах юм бол одоо алдаа гарахгүйгээр хийх боломж бол байгаа гэж үзэж байгаа. За дараа шийдэх ёстой бас нэг хуулийн асуудал бол энэ сонгуулийн хуультай холбоотой асуудал. За яг энэ бол
энэ өнөөдрийн мөрдөж байгаа хууль бол 2016 онд 15 оны төгсгөл 16 оны ихээр одоо бас жижиг профессионал жижиг одоо мажоритар болгож ингэсэн хууль байна. Тэгэхээр одоо сонгуулийн хуулийг бол тэр болгон өөрчлөөд явах шаардлагагүй гэж үзэж байна. Тухайлбал одоо яг нь ер нь бол жижиг хэлбэрээр явах зөв байх. Тэр үндсэн хуулинд ч гэсэн ард иргэдээс шууд санал авах гэсэн байна. Тэгэхээр тэр процедурын шинж чанартай жижиг алдаануудыг засах байдлаар хуулинд тийм өөрчлөлт оруулаад одоо мөрдөж байгаа хуулиа цааш таваа явах нь зүйтэй гэсэн ийм санал байгаамаа. За энэ хаврын чуулганаар бас нэг хэлцэх шийдэх ёстой асуудлын татврын багц хууль. Татврын багц хуулинд бол томоохон өөрчлөлтүүд гарч байгаа. Ер нь бол татвар гэдэг маань эдийн засгийг зохицуулдаг. Эдийн засгийг бүртгэлжүүлдэг ийм онцлогтой байна. Тэгэхээр манай энэ хуулийн бас нэг онцлог нь бол эдийн засгийн бүртгэл бол их сайн болно. Хоёрдугаарт нь бол юу гэхээр татврын хувь хэмжээ бууруулах замаар одоо бааз суурийг өсгөх, за татврын хэмжээ тэр хэмжээгээр нэмэгдэх ийм одоо концепцтэй ийм хууль. Тэгэхээр энийг одоо ингэж батлах энэ татврын багц хууль, татврын ерөнхий хууль, аж ахуйн нэгжийн орлогын албан татврын хууль, хүүхний орлогын албан татврын хууль гэдэг энэ хуулиудыг одоо хэлцэх ийм шаардлага бол одоо байгаа. Энийг бол энэ он дотроо багтаад хэлцээ дуусгах гэсэн одоо ийм хүлээлттэй байгаа. Тасаа ярианда сонгуулийн тухай хууль дурдсан учраас танаас асууя. 5-4 хүний хувьд ямар байдлаар харж байна вэ? За сонгуулийн хуулийг 4 жилд бол тутамд өөрчлөөд байна л да. Тийм циклтэй болчихсон. Тухайн нам ирэх барьж байгаа нам ямар тааллаар байна? Тэр тааллаар сонгуулийн хуулинд өөрчлөлт оруулж чадсан шүү дээ. Тухайлбал 2015 оны сүүлээр баталсан хуулийг эргээд бүр өмнөх хууль шигэ одоо ерөнхийлөгч улсын хурл орон нутгийн сонгуулийг тус нь хуулиар зохицуулахаар одоо хуулийн төсөл боловсруулагдсан. 15 онд баталсан хууль маань нэгтгэж гисэн нэг сонгуулийн хуулиар явсан байна шүү дээ. Ингээд тухайн одоо ирэх барьж байсан намын ч юм уу одоо тийм улс төрийн зорилгын хүрээндийн сонгуулийн тухай хууль боловсруулагдаж батлагдаад байна л да. Одоо энэ маань энэ удаагийн хэлцэх бас хуулинд ихүүдэ гэсэн юм хардлаа байна л да. 4 жил болтох тутам солигдоод байдаг дээр л олонний шүүмжлэл өгөөд байдیں۔ За би тэр урд өрн хэмийг сайн мэдэхгүй. Би шинэ гишүүн 2016 онд улсын хурлд Дархан улаан аймгийн 43 дугаар дайргаас сонгогдсон. За би улсын хурлын гишүүний хувьд бол миний одоо бодол бол юу гэхээр энэ одоо мажоритар жижиг энэ одоо системд хамгийн зөв юм. Үндсэн хуулийнхаа зүйл залтааш одоо нийцэж байгаа, уялдж байгаа. Ер нь бол одоо ирэх барьж байгаа нам өөрийнхөө эрх ашигт нийцүүлдэг. Олон жил болсон улс төрчид өөрийнхөө одоо тэр бодит байдалд нийцлээд сонгуулийн хуулийг өөрчилдөг бол ийм өнгөрсөн жилүүд явагдаж ирсэн. Тэгэхээр энийг бол өөрчлөх хэрэгтэй. Би бол одоо энэ 16 онд одоо энэ батлагдсан, 15 онд батлагдсан энэ гурвуулаа нэг явах, тийм ээ? Нэг хуулиар одоо шийдэгдсэн байгаа шүү дээ, тийм ээ? Нэг хуулиар батлагдсан ба. Энэ одоо хуулийг бол дэмжиж байгаа. Тэгэхдээ дотор нь засах юмнууд бол бас байгаа, тийм ээ? Дотор нь засах одоо нэлээдгүй юм одоо тэрийг засах шаардлагатай жижиг одоо энэ мажоритар гэдгээр явах нь зүйтэй гэсэн. Ер нь бол нэг батлсан хуулиараа бол 2-3 сонгуул явуулчих хэрэгтэй л дээ, тийм ээ? Явуулчих хэрэгтэй. Тэгээд дэрийг зүйл өөрийнхөө таалд нийцүүлж ингэж яваад байх нь бол Монгол улсын хөгжилд тийм одоо таатай биш. Тийм учраас бол энэ жижиг мажоритар гэдэг энэ хуучин одоо явж байгаа юм бол дэмжиж байгаа. За яриагаа эдийн засгийн холбоотой асуудлаар үргэлжлүүлье. За одоо бол намрын чуулганы гол хэлэлцэх асуудал бол эх оны төсөв байгаа. Эх оны төсвийг засгийн газраас сангийн амнаас оруулж ирэхдээ орлогынч төр зардлынч төр аль аль нь нэмэгдүүлээд гэхдээ алдагдлаа бол харьцангуй бууруулж оруулж ирсэн байлээ. Ингээ хэлэлцүүлгийн явцад хитрхи бас ийм хөөсөрсөн төсөв байна. Нөгөө талаараа хитрхи тийм өөдрөг төсөв байна гэсэн ийм шүүмжлэл гишүүдийн дундаас гараад ирлээ л дээ. Тэгэхээр та яг эдийн засгийн гишүүний хувьд энэ эх оны төсөв яг юу нь хөөсөрсөн, ямар байдлаараа өөдрөг гэж бас томьёологдож байгаа дараас тайлбарлаж. За ерөнхийдөө бол орлого зарлагыг бол би хүлээн зөвшөөрч зүйтэй гэж үзэж байгаа. Яг манай зарим гишүүдийн хувьд бол хитрхи их мөрөөдлийн жагсаалт болцсон байна. Нүүрсний үнийг $80 гिचлээ. Их мэтэр одоо ингэж шүүмжилж байгаа л да. Тэгэхээр Монгол улс гэдэг чинь өөрөө их том одоо эдийн засгтай их баян орс юм. Тэгэхээр бид өөрснөө ядуу байж болно. Гэхдээ Монгол улсын хөгжлийг ядуу тийм сэтгэж болохгүй.
Сая одоо өнгөрсөн жуулгандаар одоо бас хэлсэн л дээ. Өнөөдөр одоо Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүнийг 34 их 80 төгрөг ярьж байгаа. Бидний төрийн тогтолцоо маань зөв, эдийн засгийн загвар маань зөв байсан бол өнөөдөр 100 их 80 төгрөгийн эдийн засаг ярьж ах юм одоо боломжийн өнгөрсөн 30 жилийн хугацаанд бий байлаа шүү дээ. Өнөөдөр нэг 9.6 их 80 төгрөгийн одоо татврын орлого өнөөдөр одоо бид нэр зөв явсан бол 30-40 их 80 төгрөгийн хэмжээний одоо орлого олчихсон. Төрийн албан хаагчдын цалин хувийн хвшлийн ажилтны цалин өнөөдрөөс 2-3 дахин нэмэгдсэн. Монгол улсын бүтээн байгуулалт их тодорхой хэмжээнд их сайн хийгдсэн. Тэтгэвэр тэтгэмж халамжийн хэмжээ бас 2-3 дахин нэмэгдсэн. Ийм боломж байсан уу байсан. Харамсалтай нь одоо өнөөдөр бид нар тогтолцоо маань буруу бай. Тогтолцоогоо дагаад хөрийн эдийн засгийн одоо энэ модуль гэж одоо модель загвар маань бол буруу явж ирсэн учраас ийм байгаа. Гэхдээ дандаа төрийн тогтолцоо эдийн засгийн загвар руу чихээс гадна Монгол улсын сахилгын хариуцлагын тогтолцоо гэдэг юм бол огт байхгүй болсон. Огт байхгүй. Энэ өнгөрсөн хугацаанд үед сахилгатай хариуцлагатай байж чадсан бол маш их одоо тийм илүү их амжилтанд хүрэх, илүү их орлоготой болох, илүү их хөрөнгөлтэй болохын боломжууд бол байсан. За энэ утгаараа бол бодохоор 2019 оны төсвийг бол энэ чиглэл рүү бас жоохон багч гэсэн алхам хийсэн төсөв гэж бэлэгшээж өөдрөө хааж байгаа. Их мөрөөдлийн жагсаалт болгочлаа орлогоо ихсүүлчлээ л. Бид нар одоо төсвийн хүрээний мэдгэлгээд нэг юм хийдэг штэ. Энэ дээр одоо өнгөрсөн хавар батлаад өгсөн. Энэ дээр бол 8.8 их 80 төгрөгийн орлого доотлын хэмжээ олоо гэсэн. 9.6 гэж 770 тэрбум төгрөгөөр л нэмэгдүүлж орж ирж байгаа шүү дээ. Энэ бол бага л нэмэгдэж шүү дээ. Энээс илүү боломж байна шүү дээ. Өнгөрсөн жилийнхаас их харагдаад байгаа юм тий. Өнгөрсөн жилээс их харагдаад байгаа нь бол ягаад гэвэл одоо 8 сарын байлаар орлогын төлөвөө биелсэн явж шүү дээ. Татврын байгууллага, гайлын байгууллага эхний 8 сар, 9 сард бол биелүүлчихлээ шүү дээ. Одоо үлдэж байгаа 3 сарын хугацаанд нь дандаа нэмэгдэл баримтлал өсөж шүү дээ. Тэгэхээр 2018 оны гүйцэтгэл маань энэ 19 оны төлөвлөж байгаагаас илүү орчих тийм боломж байгаа байхгүй. Тийм учраас энэ тооцоо судалгааг их сайн үзэж харж ярих хэрэгтэй байгаа. Энийг одоо би хэлье гэж бодож байгаа. Эдийн засаг маань бол юу гэхээр яг чигээр одоо энэ биднийх мундаг төрийн зохицуултуудыг хийж чадахгүй л. Яг л байдгаараа ингээ явах ийм өөрчлөлтүүд гарч байна шүү дээ. Тийм учраас бол эдийн засгаа зөв зохицуулаад, зөв хараад тэгээд дээрээс нь энэ хувь хүмүүсийн буруу хандлагуудыг өөрөөр хэлбэл одоо зарим хүмүүс төрд нэрвэлсэн хулгай гэж яриад байгаа шүү дээ. Төрд нэрвэлсэн хулгай гэдэг ч юм уу төрийн одоо өөрөөр хэлбэл өмчийн ашиглалт хамгаалтыг сайжруулах, төсвийн хөрөнгийн одоо үр ашигтай зарцуулах. Төсвийн хөрөнгийг үр ашиггүй зөвлө зарцуулсан ийм хүмүүс маш хатуу хариуцлагыг тооцдог. Ийм юмнуудыг зэрэг одоо авч хэрэгжүүлэхгүй бол сахилгын хариуцлагыг бэхжүүлэхгүйгээр зөвхөн үйл ажиллагааг эрчимжүүлээд Монгол улсын төсөв үр ашигтай болно гэж бол байхгүй. За яг ингээд аваад үзэхэд бол яах вэ? Зүгээр яг бид төсвийнхаа ингээд авахаар 1.9 их 80 төгрөгийн төсвийн алдагдaltaй байгаа шүү дээ. Тэгэхээр хүүхдийн мөнгийг 100% олгоё гэж байгаа яах вэ? Бид хүүхдүүдэд хайртай 100% олгож болно. Өнөөдөр 80% олгож байгаа тийм ээ. За янз бүрийн цэргийн албан хаагчид ийм юмыг одоо орж ирж байгаа юм бол дандаа л нэмэг. Малчтын насыг наашлуулад 130 тэрбум төгрөгийг одоо энэ оноос эхэлнэ. Энэ болгон чинь дандаа Монгол улс зээлж өртөж ингэж өгч байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй. Энэ засгийн газрын өрчин нэмэгдээд юм шүү. Таад нараад тулаад байгаа шүү. Таад бол засгийн 2016 онд энэ шинэ засгийн газар, Эрдэнэтийн засгийн газар байгуулахад 85% байсан. Дотоодын нийт бүтээгдэхүүн 85% байсан. 19 оны төсвийн төлөвлөлтөөр бол 55% болж 30-аад одоо хуваар буурч байгаа шүү. Тэгээд цаашдаа 40% руу орох 20 он 21 онд ийм одоо төлөвлөлтүүд бол төсвийн хүрээний мэдгэлтийн төлөвлөлтүүд одоо явж байгаа. Тэгэхээр нэг л зүйлийг бид нар ойлгох хэрэгтэй. Нийгмийн халамжийг бол зөвхөн тэр халамж авах одоо тэр шаардлагатай хэсэгт нь хүрэх шаардлагатай. Одоо өнөөдөр 912 мянган хүүхэд хүүхдийн мөнгө авна. Дээрээс нь 450-аад мянган хүн одоо тэтгэвэр халамж гэдэг ингээд авч байгаа. Ингээд нийлэхээр бараг сая 400 гэдэг чинь монголчин 3.2 гэхээр 2 хүн тутмын нэг нь бараг 50 2 хүний нэг нь одоо ямар нэгэн байдлаар халамж авах гэж байна шүү дээ. Тэгэхээр
Монгол улсын төсөө 1.9 их найт төгрөгийн алдагдлаа гэдэг чинь энэ өгч байгаа халамжийг бол дандаа зээл авч өгч байгаа гэдгийг л ойлгох хэрэгтэй. Тийм учраас бол одоо төвчж болох зардлуудыг төвчих юм шаардлагатай. Хоёулыг ярилцах цаг нэлээд өндөрсөн байна. Төгсгөлд нь би танаас асууя. За эдийн засаг бол цаашдаа сэргэх тийм хандлагатай тийм төлөвтэй байна гэж юу нь бол шинжээчд эдийн засгчид үзэж байгаа. Гэхдээ энэ оны төгсгөл магадгүй эх оны ихээр эдийн засгт хүндрэл үүсэх энэ нөхцөл нь одоо өнгөрсөн 2 хоногт нэмэгдсэн шатхууны үнийн өсөл байж магадгүй маа. Инфляц нэмэгдэн, өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн нэмэгдэн. Энэний эдийн засгт хэр нөлөөлөх вэ? Хоёрдугаар таныг бол шатхуун импортлогч компаниудын ард байдаг гэж ярьдаг шүү дээ. Шатхууны үнийн нэмэгдэл юу нь боддоо. За тэгэхээр дэлхийн зах зээл дээр энэ бараа бүтээгдэхүүн үн өсөж байгаа. Нүүрсний үн өссөн байгаа, зэсийн үн өссөн, алтны үн өссөн, төмрийн өдрийн цайрын үн өссөн. Монголоос одоо гаргадаг 5 үндсэн гол бүтээгдэхүүн. Тэрнтэй хамт одоо нефт бүтээгдэхүүн өсөж шүү дээ дэлхийн зах зээл дээр. Тийм ээ? Нефт бүтээгдэхүүн өсөж байгаа. Тэгэхээр энийг төр яаж зохицуулах ёстой вэ гэхээр эндээс их хэмжээний ашиг болж байгаа юм чинь энэ нефт бүтээгдэхүүнээ татварыг багасгах ёстой. Энийг одоо өчигдрийн бүлгийн уралдаар би бол маш тодорхой хэлсэн. За ямар зохицуултууд байж болох вэ? Тухайлбал өнөөдөр дээдлийн төлсөөс 280 мянган төгрөгийн тонн тутамд онцгой татвар авч байгаа шүү дээ. Тийм ээ? Яг татвар аваад улсын хуримтлал одоо бий болоод төлөвийн тэнцэл сайжирч байгаа нэг талаараа сайн. Нөгөө талаараа Монголд бол шатхууны үн гэдэг бол тийм валютын шатхууны үн гэдэг гол асуудлууд байна шүү дээ. Махны үн, гурилын үн гэдэг. Тэгэхээр энэ гол барьж ажиллахын дараа бол тэр зохицуултуудыг сайн хийж өгсөн. Дээдлийн төлсөн дээр үнэхээр их байна гэж үзэж байгаа бол тэр 280 мянган төгрөгөөр багасах боломж байгаа. Цааталт нь гайлын 5%, нөөтийн 10% гэдэг одоо татвар авч байгаа шүү дээ. Ийм боломж байна. Нэгдүгээр. Хоёрдугаарт одоо энэ 92 бензиний хувьд бол онцгой татварын тэгэлсэн ч гэсэн цааталт нь гайлын 5%, нөөтийн 10%. Энэ одоо ерөнхийдөө тарифын бодлогоор зохицуулах боломж бол байна. Энийг одоо авч үзэх юм шаардлага байна. Нэгд одоо нүүрснээсээ бас их хэмжээний мөнгө, зэсээсээ төмрийн өдрөөсөө мөнгө олж байгаа юм чинь энэ бензинээс орж ирдэг тарифыг зохицуулж чадах юм бол бас аваа явчих юм боломж бол үүсэж байгаа. Мэдлэгчний татврын зохицуулалт чи өөрөө богино хугацаанд гал унтраахал зүйл шүү дээ. Тэгэхээр урт хугацааны арга хэмжээд нөлөөлөх. Урт хугацааны хувьд гэх юм бол одоо 30 жил ярьсан энэ нефт боловсруулах үйлдвэр байгуулах хэрэгтэй. Дарханд одоо газрын насны үйлдвэр байгуулна гэдэг одоо үндсэндээ баг сүүлийн 10 хэдэн жил явж байна. Энэ шатхууны одоо ингээд цаашдын энэ хямралаас цаашдын энэ одоо дандаа хомсдол энэс бид яаж гарах вэ гэхээр өөрийн үндэсний үйлдвэртэй болох хэрэгтэй. Бусдаас хамааралгүй болох ийм шаардлага нэгдүгээрт бол байж байгаа. Хоёрдугаарт бол юу гэхээр манай энэ шатхууны бодлого барьж байгаа геолог уурхай яам, уурхай хүнд үйлдвэрийн яам гэдэг. Уг нь бол дэлхийн хэмжээнд бол эрчим хүчний яам да. Энэ чинь одоо шатхуун, газ гэдэг юм чинь эрчим хүчний одоо салбарын нэг бүтээгдэхүүн шүү дээ. Ингэж харьяалал нь Монгол буруу яваад байна. Энэ харьяаллаа зөв болох шаардлагатай. Тэгээд энэ Оросын холбооны улстай л одоо бид худалдаа авах хэрэг хийж байгаа шүү дээ. Энэ санхүүгийн үүсвэл хэрэгслүүд гэж байдаг. Тэр одоо нэг урьдчилж үгийн тохирдог. Дэлхийн том компаниуд энэ одоо нефт импортлж байгаа, экспортлж байгаа компаниуд бол тодорхой жилийн өмнө, 2 жилийн өмнө тодорхой үнээр ингээд тохирчдаг. Тийм одоо санхүүгийн үүсвэл хэрэгслүүдийг одоо ашиглах ийм боломжууд бол байгаа. Энэ болгоныг ашигласны одоо үндсэн дээр Монголд бол юу гэхээр тодорхой одоо тийм ийм боломжууд бол байгаа. Энэ болгоныг ашигласны одоо үндсэн дээр Монголд бол юу гэхээр тодорхой одоо тийм үнд одоо тохирсон үнийн өсөхгүйгээр шатхан оруулж ирэх боломжууд бол өссөн байна. Ягаан шатхууны үн өсөж байгаа гэхээр дэлхийн зах зээл дээр шатхууны үн өсөж байгаа. Хоёрдугаарт нь долларын ханш өссөн байна. Ийм учраас шалтгаанаас бол энэ шатхууны үн өсөж байгаа гэдгийг би одоо хэлхийг хүсэж байна. За бидэнтэй ярилцсан танд баярлалаа. Таны ажилд амжилт хүсье гэнэ. За тэгэхээр үзэгчтэй хариуцлагатай нийгмийн нэвтрүүлгийн шинэ дугаарыг түрээд өндөрлөж байна. За манай нэвтрүүлгээр улсын хурлын гишүүн Батмөр оролцлоо.